За, бичиж эхэлсэн. Чиний яриаг сонсож байгаа даа. За, тэр бичлэгээр гэ за. Гэсдэг гэдэг ялтай. За. За, за. За, би одоо бичлэг хийлээ. Ороо бичлэг хийлээ заяа. За. За, түл байж байгаа. Тэр байж байгаа, тэр байж байгаа. За, өнөөдрийнхөө бичлэгээр би Minecraft тоглоно. Minecraft Survival эхлүүлнэ. Тэгээд энэ миний анхны бичлэг. Аймар гоё юм. Би өмнө бичлэг хийх гэж зөндөө алдаад огт гэж байсан юм. Аймар догдоод байна. Тэгээд өнөөдөр Minecraft хийх зорилго Diamond олох. Тэгээд Diamond олж Diamond armor хийх гэж оролдох байгаа. Би аймар муу hardcore эхлүүлэг зөндөө өгсөн, та нар сайн харсан байх. За, явтаж эхлэе. Гоё юм. Юм хэлээл явах юм. За, хамгийн түрүүнд модоо авна үсттэй. Тэжсэн би аймар муу тоглодог. Бөөсч авахгүй, бөөсч мод аймар муухай. Аваад мод. Тэгээ би Minecraft бичлэг, энэ миний part 1. Хажууд манай нөгөө үеэлийн найз манай болохоор аймар гоё юм. За, явж модоо авъя. Та нар миний контролыг харж байгаа байх. Аймар сонин контрол. Ямар ч модоо аваад би Minecraft-ын дүрмийг аймар буруу зөрчөөд байх шиг санагддаг. Ингээ мод авч шууд виллэж хайгаа явчихдаг. Одоо яг нөгөө бас YouTuber хүмүүс шиг модоо авчиж шууд pickaxe-ийг доошоо авахаар нөгөө чул руугаа авч үзье. Тэгээ like, subscribe дараарай. Гуйж. 10 subscribe хүрэх юм. 10 like, 10 subscribe хүрэх юм бол би дараагийн бичлэг хийх юм. Асаалтал аймар амар байдаг. Хоол тэгэнгүүтээ төмөр янз бүрийн юмнууд аймар хэрэгтэй байдаг. Тэгээд яхаа энэ миний анхны бичлэг, манай найзууд намайг үзчихвэл ёстой аймар догдолсон. Одоо би ингээ хороололтой байгаа заяа. Тэгээ би хороол ингээ их дүү нар байхгүй. Сая манай Нандаа анагийн эгч минь яаж бичлэг хийх аргыг зааж өгсөн. Тэгээд манай Нандаа анад баярлалаа. Манай Нандаа ана TikTok дээр бичлэг хийдэг шүү. Тэгээ манай энд талхаж яваарэ. Манай эгч манай Нандаа ана ийм болгож өгсөн. Оо, энэ чинь хоол гэсэн үг дээ. За, village олдлоо, энэ миний идэл явж их юм байна. За, яа. За, ийм байхад болоо хаа. За, одоо village хайгаа явна гэдэг байгаа шүү дээ. Тэгэхгүй явж байгаа том аваа агаараа mine хийж ална. Нэндэнэ. Би сая таныг нөгөө энэ бичлэг хийж чадахыг зааж өгсөн гэж хэлсэн. Тэгээ манайхаан like, subscribe please. Хулгай юм. 10 16 16 Yay! Манай эгч одоо энийг үзэж ёстой аяга. Гоё. Чи наа ярьж байгаа юм чи одоо ингэ YouTube дээр харна юм. Харин амар гоё юм. Аа. Тэгээд Чи ирээдүйд нүдээ. YouTube за авах гэж байна угаасаа. Манай би YouTube дээр бичлэг хийвэл за юу. Нөгөө мөнгө авд юм уу гэхгүй. Авч штэ. Танд өгд юм уу? Би YouTube дээр бичлэг хийдэг штэ. За би авах гэж л бодсон. А мөнгө авдаг байл гоё дөө. Хөө яана. Би ингэнэ гэж байсан одоо за юу. Ингээд 100 лайк дарах нөгөө like button гэдэг шүү дээ, нөгөө нэг юу цом шиг юм өгöd байдаг шүү дээ. Ааха тэрийг авах юм уу? 100 мянган дагагч хүрч байгаа шүү дээ. За. 100 мянган дагагч. Please. Please. Хаастгаад эхлүүлчихээ би ингээ аймар хурдан агуу одоо diamond олцоод гарах замдаа өгчт юм аа. Тэгээ village олдчихоо тий. Гахаа аим тэнэг угладаг болцоо. Чи ингээ бичлэгээ эхлэхдээ би ингээд Gremix шиг YouTuber болохыг хүссэн гэж ярьсан уу? А за одоо би Gremix шиг YouTuber болохыг аймар хүсдэг. Gremix бол миний хамгийн том шүтдэг. Тэгээ би Gremix ахыг багасаа л үзсэн. Тэгээ би Gremix ахтай өмнө зураг авахулж ирсэн. Тэндээ бүр аймар тэнэг гайхалтай зураг гаргаад авахулсан байсан. Чи Gremix уулзаж ирсэн үү? Уулзаж ирсэн нөгөө нэг тэгээ Эрдэнэтэд ирэх үедээ нэг хайж болоод дааманд нь ороод хамгийн эхэнд нь ягаа за юу хамгийн эхэнд нь хожигдсон. Оо. Тэгээ тэрээс аймар. Ямар хүүхэд хожигдсон? Надаас том аа. Аа, Эмэгтэй хүүхэд юм уу? Эмэгтэй. Оо, эмэгтэй хүүхэд юм уу? Аа, тэрээс судлаад одоо манай ангийнхан үзчихсэн аймар би шоконд байгаа. Яаж ч ингээ би найзуудтай бичлэг хийдэг гээ өөр бодлоо ирсэн. Тэгээ одоо үнэн болгоо хийчихлээ. Тэгээ би Minecraft аймар муу. Гэтэ аймар гоё юм байдаг. Гэтэ тэр барилгаа заавал креатив байдаг. Гэтэ миний төсөөдөд аймар ойрхон байгаа. Одоо таны зарим нь намайг хэн гэдгийг мэдчих байх. Угаасаа та нар миний нөгөө юмнаас хараа бараг мэдчих зарим нь. Эднээс маань хараа бараг мэдчих дээ угаасаа. Cave болвол амар ах юм. Cave бол iron цуглуулад iron ч гэж надад хоёр iron байна шүү дээ. Тэгээ та нар намайг аймар муу тоглож байгаа гэж бодож байгаа. Аргагүй. Би угаасаа noob ч юм. Ямар юм аа? Noob ч юм. Жондуй? Тэ noob ч юм. За ямар ч энэ За би part хоёроо хийх би энэ бол тэр огт кредит болохгүй. Тэр нэг ч кредит болохгүй. Дан геймээр тоглоно. Тэгээ сайн сонссон байх манай дүү маань үйл тийм болоо. Гэж гоё structure олдож гуйж байна. Би тоглох болгонд яг ч огт structure олддоггүй. Нэг олдлоо гэж бодоход бараг мянган блок болж ээж л олддог. Тэгээ та нар like, subscribe дараж гуйж байна. Би one block гэж ирээ тоглож чадахгүй. Яг үл би ядуу. Одоо би diamond олоод diamond pickaxe хийгээд nether орчоод. Nether одсныхаа дараа дараагийн хийнэ. Гэхдээ villager яаж? Тэгээд За юм бэ? Тэгээд би now. Аа, Аа, юу nice my iPhone. Байшин барь л та. За одоо бөөнөрөө байшин барья. За. Эргэмээ. За бөөнөрөө байшин барья. Өө, эргэмээ юу? Одоо заавал усан унчиж өгөх. Би энэ дээш авираа байж байсан. Гүн бүр энэ дээш авираа байжсэн чинь анхаагаа. Байшин барья чи харъя. Байшин барья. Diamond олцоо байна. Diamond барьж чи харъя. Diamond олсон. Би бол тэгээд Nether орно. Nether орсныхаа Blaze олно. Blaze олцсныхаа Ender Pearl олно. Ender Pearl олсон. Өөр өөрийнхөө зохиосон юу world руу орж. Байшинтайгаа world руу орж. За байж. За тэгвэл одоо энэ world дээр, за энэ world ыг бол ингэ барьчих. Одоо би танаас байшин байсан world уудыг харуулъя. Одоо та нар хэдэн удаа намайг craft цуврал явуулсныг хараад ёстой бүр шоконд орно. За одоо ингээд. За ингээд чи шинээр юм хийхэр чи уйдгартай юм шүү. За одоо энийг харж байгаачлан ингэж олон удаа diamond олж явж байгаа өгсөн. Энэ тэгээд миний нэг ийм world. Энэ манай сасаг дүүгийн маань world зохиосон world. Энэ дахиад ингээ hardcore, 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 hardcore. Тэг энэ миний бүр хамгийн дуртай world creative эхэлсэн. Энэ world дээр би бол аймар гоё явж байгаа. Тэгээ baby mod яасан манай найз татаж өгсөн. За тэгээ заяо. Одоо нөгөө Микли Remix эдээд штэ. Тэднийг би баг бас тэр дүүрэж барих гэж ол дүүрэн бол хийх гэж оролдоно. Энэ жишээлбэл энийг хийж байгаа чинь Diamond Pickaxe ингэж хийсэн. Тэгээд look at this. Тэгээ энэ дээр ингэ нэг гэрээ бариад энэ world ыг бүтээсэн. Энэ beacon ийг хараа бол аймар амархан юм лээ. Хараа тэгвэл одоо энэ beacon ийхаа дээр нь ингээ шил бариад боллоо юм лээ. Би ингээ хар шил барьсан болгон ингээ хар өнгөтэй байгаа. Тэгээ энэ дотор бас гэлдүүлэг байгаа. Тэгээ та нар одоо миний trident ыг харж байгаарай. Trident аа би бүр зовж зовж хийсэн. Энэ trident ыг. Look at this. Ингээ дээш нь нисдэг trident байгаа. Унтахгүй бол арай болчих. Тэгээ би энэ world айгүй дуртай. Тэгээ би яагаад тэгээд ингээд манай enchant ын өрөө нэг жижигхэн гэр барьсан. Тэгээд ингээд нэг иймэрхүү аймар том beacon хийдсэн. Гэтэ энэ жоохон lure ийн beacon л дээ. Одоо жишээлбэл одоо энэ эвдэлж эвж энийг аваад энэ ингээд зүгээр нэг ийм аймар том ингээд доторхын бөглөсөн гэж бодож байна үгүй. Шал левер ингээд доторхын ингээд мэдээлэлтэй хэрэгцээ. Уул нь битүү юм. Аахан YouTube хүмүүс ингээ битүү хийжсэн чи би зүгээр леверээд ингээ хийсэн байдаг. Хамгийн тэнэг нь. За тэгвэл энэ world дээр би одоо нэг юм хийнэ. Би одоо төрсөн өдрийнхөө байшин байна. Миний төрсөн өдрөө удахгүй боллоо гэсэн. Тэгэхээр би энэ world дээр ч гэсэн төрсөн өдрийнхөө байшинд барина. Мэдээж яагаад миний armor харагдахгүй байна. Миний armor харагдахгүй байна. No. За ямар ч тач миний төрсөн өдөр 7 сарын 27-нд болно. Та нарын төрсөн өдрөөр би бичлэг юм тэ бичлэгтээ like, subscribe дараарай гуйж байна. Төрсөн өдрөөр би like 100 like авбал аймар их баярлана. Тэгээ би энэ чинь нөгөө бөөгөө ингээ enchant лсныхаа дараа ингээ янз бүрийн ингээ юу. Янз бүрийн бөөвүүдийг туршиж үзсэн чинь нэг бөөвүүд харвасан чинь нэг моб одоо ингээ 201 бөөвүүд харвасан, ингээ нэг сонин сумтай аймар нэг сонин ногоон юутай бөөвүүд нэг хоёр руу харвасан чинь яагаад ч юм үгснийхэн дараа дотроос нь слайм гараад ирсэн, аймар сонин. Тэрийг хараа би яаш аймар гайхсан. Ийм юм бэ. Тэр бас сая энэ чинь аалзны тоор байсан юу гэж ингээ бас нэг ингээ бөөр туршиж үзсэн чинь бас нэг амьтан руу харвасан чинь тэр амьтан үхснийхээ дараа аалз дотор гараад ирсэн. Тэр аймар эвгүй байсан. Тэгээ одоо миний төсөөлөд өгч байгаа болохоор би чи төсөөлийнхаа байшин барья. Яг төсөөлөд би энэ бичлэг хийн. Тэгэхдээ би төссөн өдрийнхаа энэ байшин дотор диско хийнэ. За би Heart 2-ыг хийснийхээ дараа Roblox тоглоно. Тэгээ Roblox, за энэ дээвэр хийхгүй, энэ дээвэр хийхэд аймар муухай. Хийхэд аймар яагаад гэвэл аймар сонин байд юм надад. Би төссөн өдрийнхаа байшин дээвэргүй хийнэ. Тэгээ би Part 2-ыг хийснийхээ дараа Roblox тоглоно гэж хэлсэн. Roblox дээр Nighty Night Night тоглоно. Би өстө би Nighty Night дээр тоглох галзуу их өдөртэй. Тэгээ зарим YouTuber-ыг арай гүйцэхгүй л дээ. Би 410 өдөртэй. Тэгээд Nighty Night дээр би ингэнэ. Тоглоод 100 өдөр, дараа нь 200 өдөр, дараа нь 300 өдрийн тийм бичлэгүүд хийнэ. Яг нөгөө нэг хий ах билээ, нэг улаан скинтэй нэг ах байд юм аа. Яг тэр ахыг дүүрээгаад хийн. Тэр ахын би channel ууд дээр дандаа лайк дардаг. Тэр ах угаасаа аймар шилдэг ах. Би бараг ерөөс дандаа үздэг юм аа, дандаа дахид дахид үзээд идэг. Тэр ахыг бол. No. Тэгээд би одоо манай найзуудаагаа, найзууд маань гэвэл ингээ манай найзууд нэг төрсөн өдрөөр маань диско хийнэ. Би төрсөн өдрөөр нээрээ та нарт нэг гоё юм хэлье. Гоё ч юм уу сонин ч юм уу тийм үү. Тэр нь юу вэ гэвэл одоо би төрсөн өдрөөр өөрийнхөө гарын авлахаар YouTube дээр гардаг хоолыг хийх байгаа. Гэтэ тэр хоолын нэрийг мэдэхгүй байна. Байж байгаа гами бид. Спонсор юм уу? Спонсор gummy bear. За миний спонсор бол мэдээж Cheetos. Би Cheetos жаана. I don't know. Чи спонсор гэж юу болохыг мэдэж байна уу? Ааха, ингээ танилцуулдаг нэг юу байдаг үстэй. Юу? Аха. Чи Cheetos дуртай юм уу? Идэж үзээгүй л дээ, гэхдээ юу идэж үзээгүй гэхдээ надад яаж гоё харагддаг. Тийм болохоор Cheetos. Би спонсороо солино мэдээж. Өнөөдөр бол Cheetos. Дараа part 2 дээр бол мэдээж Calpis Greenmix ахын хамгийн их уудаг зүйл Calpis. Тэгэхгүй тэрний тулд Calpis ингээд чамд ингээд чи ингээд бичлэгэн дээрээ ингээд Calpis-ийг уугаад үзүүлээч гээд Calpis-ийг мөнгө өгнө шүү дээ. Чамд ингэж өгсөн юм уу? Юу? Calpis мөнгө. Мэд. Би яаж Calpis ууж үзсэн аймар гоё. Гэтэ их ууж байгаа дотор мохоо өгöd юм. Дотор мохоо өгöd баг зэрэг бөөлжсөн. Тэгээд тэг бөөлж ястаа бүр аймар уугаасан. Их ууж болохгүй юм манайхаа. Calpis-ийг. За одоо би Minecraft дээр нөгөө юу шар гэдэггүй шүү дээ. Би одоо шарыг Minecraft зохион бүтээнэ. Одоо юу ч хийх юм бэ? Миний дуртай өнгө бол цэнхэр. Яагаад гэвэл энийг хараа жишээлбэл энийг ингээ хэвшээ бүр цэнхрээр хийсэн. Тэгээ цэнхэр wool аваад тэг ярьж байхдаа YouTube дээр энийг авахгүй, энийг авахгүй, энийг авахгүй, энийг авахгүй. Энийг авна гэж би догтлоод ч би энд аймар муухай. Бай бай. Яг энийг авахгүй. За ингээ бяцхан шар. За ингээд хий. Тэгээд би 99 бичлэг хийнэ гэсэн. 99-ийнхаа дараа Rivals тоглоно. Би өчигдөр гадаа тоглоод үүдээ гэсэн найзтайгаа орчин болон Rivals гэсэн чинь манай найз бүр 216 level тийм байлээ. Тэр бүр яагаад ч талд нь хүрэхгүй өгцөө. Бүр 5 тэгэр ялагдсан. Чи гадаа гарч тоглолоо гэж гарчаад буцаал буцаад идэв. Үгүй. Үйцэн үедээ ингээд тоглоод ингээд гэртээ яргаж байгаа манай найз ганц тоглож игээд тэгээд ганц тоглож шүү дээ. Тэгэл Үгүй. 300 найз. Одоохондоо бол мэдэхгүй байна, мэдэхгүй байна. Мэдэхгүй байна гэж. I don't know. Тэгээ ингээд нэг хүн хийгээд. Мэдэхгүй гэж I don't know. Найз нь чи юу гэсэн юм? Мэдэхгүй, салцсан санагддаг юм байна. Санагдаад байна гэж гэсэн юм. Чи мэдчихэв юм уу? Одоо тэр үзэл бас аймар. Нэг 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 хийлээ. Бод. Нэг санагдаад байна. Yeah. За тэгээд oh no, цэнгэл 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 is good. Даан гэж байдаг. Яг аймар олон тоглоом тоглосон юм чи даан л гэж хэлдэг. Хэлсэн хэрэггүй тоглоомод устгах. За устгана. Одоо ингэнэ. Энэ миний төрсөн хүмүүсийн гэр юм чинь ингэнэ. За эднийг ингээд тавьчих заяа. Энэ мэдээж энэ гурвыг тавих хэрэгтэй. Энэ гурав аймар хэрэгтэй Minecraft дээр. Тэгээ одоо ингэнэ. Юу тавих вэ? Аа тийм. Гал тогоо. Энийгээ. Ингээд оноо хүний хийж байгаа. Хийж байгаа гэсэн биш. За аймар та нар намайг жоохон болиг гэж бодож байгаа. Аргаа би болиг. Анхны Нөө. Тэгэхээр эхний бичлэг дээр 10 лайк. Би тэгэж аймар тийм 100 100 сая мая team лайк майк авахгүй. 100 лайк бол миний зүгээр ганц мөрөөдөл. 100 лайктай бол миний амьдрал аймар гоё болно. 100 лайк хүрвэл 1400. 100 лайк хүрвэл бичлэг хийнэ заяо. Бичлэг хийхдээ гэрээ танилцуулна. Та тэр Гэрээ танилцуулах бичлэг юм. Энэ дээр биш бодит амьдрал дээр үү? Тэгээ бодит амьдрал дээр гэрээ танилцуулна 100 лайк хүрвэл. 100 лайк хүрвэл. Чи гэрээ цэвэрлжээд бичлэгээ цэвэрлэхгүй бичлэг Дөнгөж цэвэрлэн үгүй л манай гэр өстө бүр. Эцэгт миний орыг хараа яг тэнчнэ. Нэг хүүхэд бол миний орыг хараа бүр заавал таних хүүхэд байгаа. Тэгээ дараа харуулах. Яг харнаа би өөртөө рүү орж харуулдаггүй яд юм. Тэгээ энэ ламп оо энд юм. За байж байгаа байж байгаа байж байгаа. За. За. Тэгээд ингээд Энэ ёстой гоё харагдаж байна. Тэгээд энэ бороо ямар хэцүү юм бэ? Одоо би юу хийх вэ гэвэл гэртээ энийг аваад энийг за ингэж тэгээд ширээ нэрийг хийн штэ ширээ хийхэд тас мартсан байна. О байж байгаа. За одоо би ширээ хийгээд ингээд орой болж байна. Тэгээ жоохон сайн харсан байх аймар олон hardcore world дээр хэцүү байгаа. Би тийм hardcore world нэг би яг өгнө. Гэхдээ нэг нээж үзнэ. За, одоо мэдээ төгсөн үзээ хамгийн гол зүйл буюу Yellow маань хаана вэ? Оо, байж байгаа. Бид нар англи хэлтэй муу ингээд англи хэлтэй муу болохоор яаж нэг янз бүрийн юмнууд аим муу хийгээд өгöd байна. Яа, энд энэ cake аваад, лава аваад ингээд. Хой, лаа дээр хүмүүс тавиад идэв шүү дээ. Оо, ингээд явчихсан юм. За, одоо энэ лаагаа би яг өөрийнхөө бүр яг төсөн өдрөөр асаах байгаа. Одоо асаахгүй. Төрсөн өдрөөр асаагаад яана. Тиймээс та нар гуйж like, subscribe. За, төрсөн өдрөөр ингээд лаагаа асаая. За, одоо бид унтъя очиж. Тэгээ ийм л бүр аймар гоё хийх юм байна. За. Миний бичлэг аль хэдийн 26 минут болсон биз дээ. Өө! За, би survival болсон шууд ингэж унаж өгөх юм байна. За, энэ дээр би дараа хамгаалт хийнэ. За, төсөө удахаа гэртээ ирээд энийг аваад, зураг аваад мэдээ төсөө өдрөө захианы мах идвэл гоё идэг. Тэгээ загасны мах, шөл авчи. За, аваас хэдэн хоноггүй чатан дээр бичээрэй юм байсанд аваас хэдэн хоноггүй миний байшин барих чадвар болсон ийм хүү. Гэтэ би баян байшин барих аймар гоё том байдаг. Гэтэ аймар удах байгаа. Одоо би яг удахгүй бичлэгээ дуусгана. Тэгээ би төрсөн өдрөөр ингэнэ. Энд чи одоо ганц юм хийгээ бичлэгээ дуусгая. За. Одоо дараа тэрийг юу харахаар аймар инээлтнэ. А, энэ биш, энэ биш, энэ яриа биш шүү. Ингээд оноо. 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 Аяа жаахан хугацаанд байгаа юм сая. Хагас зуун шахмын туршид Америкийн Нэгдсэн Улсын үндэсний аюулгүй байдлыг эрсдэлд оруулж цагаачдын залилан бэхлэлт таатай орчныг бүр учирсан гэж Америкийн дотоодын аюулгүй байдлын сайд Марк Брэйнер хэлжээ. Тэрээр олон мянган оюутнууд Америкийн Нэгдсэн Улсын цагаачлалын хууль журмыг буруутай ашигладаг гэж ярьсны зэрэгцээ дээд төрлийн визүүдэд тодорхой нарийн заг хязгаар тогтоосноор өөрийн нөтрийг эсрэг дээр аваад байгаа хүмүүсийг Америкийн Нэгдсэн Улс зохих ёсоор хянаж шалгах чадварынхаа сэргээх юм а гэдгийг онцолжээ. Төслийн яамны мэдээлснээр 2024 оны санхүүгийн жилд Америкийн Нэгдсэн Улсын хэмжээнд F буюу оюутны визтэй 1.8 сая орчим хүн бүртгэгдэж байсан нь өмнөх санхүүгийн жилийнхээс өндөр дүн авч байсан байна. Энэхүү журмаар хязгаарлагдсан хугацааны нэвтрэх виз олгогдсон байлаа ч дээрх нэр заагдсан төрлийн визтэй хүмүүст визээ сунгуулах хүсэлтийг гаргах боломжтой гэж заасан байна. Иргэдүүдийн мэдээлж байгаагаар ерөнхийлөгч Трампын эхний бүрийн хугацааны төгсгөл үед буюу 2020 онд Америкийн Нэгдсэн Улсад үүнтэй Yeah, 6 7 6 7 6 7. Одоо бараг та нар намайг хэн гэдгийг мэднэ. Би бол Эрдэнэбатын Санчир. За, ямар ч бол 29 минут болчих. Тэгээд байж байгаа. Одоо би бас бичлэгээ дуусгах гэж бичлэгээ яа дуусгахаа мэдэхгүй ингээд манай Нандин ингэж бичлэг хийсэн гэсэн. Тиймээс Нандин надад очиж бичлэгээ дуусгана. Ямар ч өнөөдрийн бичлэг таалагдсан бол like, subscribe дараарай. Тэгээ 10 like хүртэл дараагийн бичлэгийг хийнэ. За.. За, байж байгаа, байж байгаа. Нандина, бичлэгээ дуусгая. Minecraft-аас гараад нөгөө нэг Одоо ингээ гарan заа. Тэгээд энэ чи энэ нэг шар юм дээр дараад. Энийг тэгээд.